Hi guys, you Bethan. За ингээд амсын ёсороо та бүхэндээ Kendrick Lamar-ийн Euphoria хэмээх дууны 2 дугаар хэсгийг ингээд оруулах гэж байна. Part 2-ыгоо ингээд удаасан та бүхнээс уучлалт хүсэж байна. За ингээд шууд бичлэг рүүгээ орцгоё. Өмнөх бичлэгээр орхисон мөрнөөсөө явцгаая. Cutthroat business, you got shit twisted гэж байна. Cutthroat гэдэг нь одоо юу гэсэн үг вэ гэх юм бол ер нь нэг тийм одоо өрсөлдөөнд ч юм уу, тэг бизнесийн хувьд ч юм уу, өөрийнхөө эрх ашигт сонирхолтой тааруулж тийм буруу арга тактикийг ялахын төлөө хэрэглэхийг одоо cutthroat business гэж ярьдаг байхгүй юу? Тэг what is it the braids? Hurt your feelings, you don't want to work with me more. Okay, гэдэг чинь. За энэ хэсэг энэ хоёр мөр бол тэ юуны тухай reference хийгээд байна вэ гэхээр 2013 онд Big Sean, Kendrick Lamar-тай хамтраад Control гэдэг нэртэй дуу гаргасан. Тэгээ тэрэн дээр бол маш олон хүмүүсийг reference хийсэн байдаг. Бүр ингээ нэрээр нь дуудажгаад одоо diss хийсэн гэсэн үг. Амар тийм сүртэйгээр бол нэг дормжлаагүй Kendrick-ийн өгүүлдэг гэсэн. Маш олон rapper-ыг ингээ нэрээр нь дуудсан. Одоо чинь Pusha T, Meek Mills, A$AP Rocky, Drake, Big Sean, J Electron, Tyler McMiller гэдгээр маш их олон хүмүүсийн одоо нэрийг одоо дуурсан тим verse байсан. Тэрэн дээр нөгөө Drake-ийн нэр нь бас адилхан mention хийгдсэн болохоор тэрэн дээр ингээд бас жоохон дургуутсан юм шиг лээ. Одоо Drake тэгээ бас нэг тийм бичлэг ингээд явжээс яг тэр тухайн үед podcast-ын дээр л ингээд юу Drake орсон юм шиг лээ. Тэгээ тэр тухайн үеийнхэн тэр podcast-ийнх нь хөтлөгч нэг асуугаад энэ одоо record-ны энэ дууны тухай одоо юу гэж бодож байна? Айгүй их ингээд хүмүүсийн одоо анхааралын төвд байлааш та айгүй их ингээд тийм hit болсон дуу. Та юу гэж бодож байна энэ тухайг асууж хахад бол Drake бол за тэр чинь бол нэг ингээд гарч ирээл ингээд тесэрж гарч ирээл алга болсон дуу шүү дээ. Тэгээ тэрэн дээр одоо нэг яриад хам алга. А энэ дуу бол бараг л бас таа жоохон дис хийгээд тэгж ярьсан те. Энэ дуу бол тэгээд нэг удаан олон жилийн ингээд хүмүүст хит болоод сонсогдоод байх туу бол биш. Миний олдоонууд тийм гэж ярьж байгаа байхгүй. Миний олдоонууд бол одоо нэг тийм гэнт гарч ирээл амар хит болоод алга болчтойг дуу биш ээ. 10 жилийн дараач 20 жилийн дараач хүмүүсийн чихэнд ингээд хоногшиж үлдэх тийм дууныг би хийдэг гэж нэг тийм юм яриад тэр дууны тухай жоохон дис хийгээд тэр дуунд жоохон өөрөх нэр нь меншн хийгдсэн дургуутсан тэр байдлаа илтгэсэн. Тэгэд бас тэгээ 2-3 хоногийн дараа энэ дуу хамгийн 2013 онд гарсны дараа Kendrick ингээд Drake хоёр нэг ивентний тайзны арт ингээд тааралтахад ингээд Drake айгу тийм дургуутлаа илтгэсэн гинэ. Kendrick Lamar хэлжсэн гэсэн чинь юу сүртэн тэгээ нэг бусдууд нь бусад айгу олон нэг rapper-нуудын нэрийг хэлэхэд одоо бусдууд нь их янз бүрийн юм яриаг байхад чи ганцаараа ингээд айгу тийм сүржигэн тахын тэгээд хэлж байгаа байхгүй юу? Тэ яг тэр айгу хэлж та I hurt your feelings би чамаг ингээд эмзэглүүлсэн үү те? Чи ингээд миний хэлсэн юм одоо эмзэглэсэн үү гэсэн утгаар хэлж байна. Тэгээ одоо яасан чи дахиад надтай you don't want to work with me more чи яасан дахиад надтай ажилламааргүй хамтарч ажилламааргүй санагдаж байна уу гэд те? Тим хэлж байна. За тэгээд дараагийн мөр болохоор there's three goats left and I see two of them kissing and hugging on stage гэж байна. Тэгээд дараад нь бас нөгөө мөрөнд залгагдаад I love him to death and in 8 bars I'll explain that phrase гэж байгаа байхгүй. За тэгээд three goats. За goat гэдэг бол манайхан мэдчихэж байгаа хэрэг goat гэдэг чинь бас нэг тийм үг гэдэг штэ ингээд амар нэг юмдаа маш шилдэг сайн хүнийг одоо те you're the goat гэл ингээд ярьдаг штэ чи бол үнэхээр хамгийн шилдэгэн шүү гэдэг те тийм гэсэн үг. Тэгээд there's three goats left гэдэг чинь те одоо ингээд энэ одоо industry гэж аам шүү гэдэг hip hop industry 3 goat те 3 шилдэг юм хүн үлдсэн. Тэгээд тэрний I see two of them kissing and hugging on stage гэдэг чинь ярьж байна. Би тэгээд тэр 3-аас 2-ыг нь ингээд бибинийгээ тэмрээд ингээд үнсч хүмүүсэд ингээд тайзан дээр зогсчихог ингээд би харж байна гэдэг чинь те. А тэрийг болохоор хүмүүс юу гэж бодож байгаа вэ гэхээр Drake болон J Cole-ийн тухай одоо ингээд mention хийж байгаа ах гэдгсэн. Тэг яагаад гэвэл одоо те Drake-ийн first person shooter гэтэр дунд дээр ингээд were the big three гэдэг нь J Cole болон өөрийгөө оруулаад Kendrick Lamar-ыг оруулаад те. Тэрэн дээр ингээд reference гэд Drake болон Kendrick Lamar хоёр чинь ингээд дандаа ингээ хамтарч дуулдаг штэ. Тэгээ тэрийг нь л ярьж байгаа юм шиг ба ингээд тайзан дээр гарч ирээл хооронд хамтдаа дуулаад тэнгүүтэй ингээл бибиндээ баяр хүргэл тэрж мэрдэг штэ. Тэрийг л хэлж байгаа юм шиг лээ. А тэгээд I love him to death and in 8 bars I'll explain that phrase гэж ин. Би тэр хоёрт бол өгтлээ хайртай. Тэгээд in 8 bars I'll explain that phrase. Bar гэдэг нь штэ тэ. Хөгжмийн хэллэг дээр болохоор такт гэсэн үг багхгүй одоо хөгжмийн химлэг ингээд групплж хуваагдсан ингээд хэсгүүдийг такт гэдэг багхгүй. Тэгээ тэрийг одоо англиар болохоор bar эсвэл measure гэж ярьдаг. Тэгээ тэрийг ярьж байгаа энэ 8 bars I'll explain that phrase. За 8 тактны дараа би одоо яг энэ I love him to death гэдэг үгээрээ тэ юу хэлэх гээд байна вэ гэдгээ 8 тактны дараа бүр сайн тайлбарлаж өгнө гэж хэвчээ. А тэгээд удалгүй угаасаа яг 8 тактны дараа юу яадаг? Энэ I love him to death гэдэг одоо үгээд бүр илүү тайлбарлагдаа. It's nothing nobody can tell me. I don't want to talk on no Sally.
You know I got language barriers, huh? There is no accent you can sell me. 이렇게 되겠지나. 자, 인 두룬 모르는 것은 게 유르는 게 함수다 번호라는 게 역시자가 It's nothing nobody can tell me. 게 힌치 одоо надад хүрдэр юм ярь чадахгүй юм ни одоо толгойг ирүүл чадахгүй гэсэн утгаар хэлж байгаа те юу гэж хэлгээд байна гэхээр одоо Drake-ийг хүмүүс амар тийм culture vulture гэж ярьдаг байхгүй юу ян зүрийн юм соёл руу ингээд нэвчэж орох гэсэн яг тэр соёлын хүн юм шиг ингээд худлаагаасаа маглах гэж яддаг гэж одоо Drake-ийг хэлдэг байхгүй одоо чин Drake-ийг одоо яриалгаа штэ Канадын мөртлөө ингээд Америкт орж ирчээл яг American hip hop industry-нд те одоо яг энэ харууд юм байдаг hood culture тэгэл gangster culture энэ гэдэг тэрнд бүр ингээд adapt хийх гээл те тэрнд яг өөрөө тэр culture-наас гарч ирсэн юм шиг тийм дүр үсэх гээд байдаг те тэгээ тэрнээс гадна ингээд айгуух тийм accent гэдэг хэлж байгаа байхгүй there's no accent you can sell me гэж байгаа байхгүй you can sell me гэдэг өгч юм болохоор ингээд хүнд юм итгүүлэх гэсэн үг. А чи надад наадхаа итгүүлж чадахгүй гэж байгаа байхгүй. Чи ямарч акцент ингээд хэрэглээд ярьсан надад бол тэрийгэ итгүүлж чадахгүй гэж байгаа байхгүй. Drake хүмүүс ингээд American accentтэй болохгүй ядцсан гэдэг American English үгээр ярих гэж байгаа юм шиг айгүй хичээдэг. Тэгээ тэр ямарч акцентэр чи ярих гэж хичээсэн надад бол чи тэрийгэ ингээд тэгээ sell хийж чадахгүй, итгүүлж чадахгүй гэсэн утгаар хэлж байна. Colin Aubrey, no I'm a selfish The crown is heavy, huh? I pray they my real friends. If not, I'm YNW Melly. Get it? Cole and Aubrey, the J. Cole, the Drake, the Aubrey, the Drake, the Drake, Cole, the selfish, the selfish, the midnight. Тэ намайг бол тийм хүн гэдэг бол мэднэ. The crown is heavy гэдэг Kendrick Lamar чин like that гэдэг Metro Boomin болон Future-тэй хамтарсан тэр дуун дээр хэлсэртэй fuck the big three, I'm the big me гэдэг ярьсэртэй. Би бол та хоёртай нийлждэг big three энэ төр бол биш ээ. Ингээ өөрийгөө ингээд тэ хамгийн шилдэн гэд залгамжилчихсан учраас ингээ crown is heavy миний одоо титэн бол айгүй хүнд байна аа тэ гэж одоо тэгэж жоохон тохургож байгаа юм шиг хэлсэн байна. Тэгээд I pray they my real friends if not I'm YNW Melly гэдэг хэлсэн байна. За одоо наад чинь нөгөө чи нөгөө нэг 8 тахны дараа гарч иж байгаа нөгөө тэ юм а дэлгэрэнгүй тайлбарлана гэсэн чинь тэр чи одоо энэ байгаа хгүй тэр хоёрыг бол миний жинхэнэ real friends тэ жинхэнэ найзууд байхаа гэж одоо залбирч байна хэрв биш байвал тэ би бол YNW Melly гэж байна YNW Melly гэдэг чинь болохоор нэг тийм бас нэг rapper ахгүй тэ тэр чинь одоо шоронд орох гэж байгаа насаараа шоронд орох тийм ялаг авах гэж байгаа тийм одоо rapper байхгүй тэ ягаад вэ гэхээр тэр rapper чинь болохоор дотныхоо найзууд ингээд алсан гэсэн тэ тэр нь ингээд баригдаад батлагдаад одоо шоронд орох гэж одоо ялаа хүлээж байгаа гэсэн хэлж байгаа хгүй тэ хэрүү тэр хоёр жинхэнэ найзууд минь биш байхan бол би одоо та хоёр бас алчнаа л гэсэн утгаар хэлж байгаа хгүй тэ I'm W YNW Melly гэдэг тэ тэр хүнтэй өөрийгөө харьцуулаад like you popping shit at Pharrell for him I inherit the beef гэж байгаа байхгүй энэ бол Pharrell Williams-ийг ярьж байгаа Pharrell ч нь бол ингээд Pusha T гэдэг тэр нөө rapper-тай айгу тийм ойр дотн ажилладаг байхгүй тэгээд Pusha T одоо Drake хоёр ч юм байл амар удаан одоо тийм бас beef хийж байгаа шээ дандаа ингээд beef-ийг явдаг Pusha T-тэй ингээд Pharrell айгу ойрлцоо ажилладаг болохоор Pharrell руу ингээд ханда diss хийгээд Travis Scott-тэй хамтарсан нөө Meltdown гэдэг тэр дуун дээр нөө Pharrell-ийн тухай ингээд diss хийсэн шээ тэгээд бүр сүулдэ Drake ч бүр ингээд Pharrell-ийн урыг нь хүрэх гэж байгаа юм шиг Pharrell-ийн нэг хэсэг юм Rains аа яг тийм үнцэнтэй үнтэй нэг зүйлт мүүл энэ дээр chain энэ дэрэг auction-оор зарсан юм л да auction дээр дуудлага худалдаагаар ингээд зараад тэгээд тэгсэн чинь Drake трийг нь худалдаж аваад тэнгүүдээ трийгээ ингээд яг зүүцэн заяо нэг өөрийнхөө дуун дээрээ 2022 онд гаргасан Jumbo Shit Poppin гэд тэр одоо клипэн дээрээ трийг зүүчихсэн тэгээд тэрэн дээр юу ч хэлдэг вэ гэхээр I melted that shit down энэ гэж ярьдаг байхгүй юу тэгээд now nothing left энэ гэд melted that shit down гэхэд бид над эднэрэг чи ингээ хайлуулцсан одоо тийм надаас юу ч үлдээгөө гэдэг тиймэрхүү дисисэн видео хийжсэн дээр тэрнээс нь болоод Kendrick одоо тийм Pharrell-ийг өмөрөөд битгий ингээ Pharrell-ийг оролдоод бай те I inherit the beef гэдэг чинь болохоор би одоо тэр beef-ийг чинь би ингээ inherit хийж авч өв залгамжилж одоо Pharrell-аас ингээ өв залгамжилж авах гэж байна тэгэхээр одоо надтай яар те битгий Pharrell-ээр оролдоод гэсэн тийм утгаар хэл чинь залгуулаа yeah fuck all that pushing P let me see you push it T гэдэг а тэр нь болохоор pushing P гэдэг чинь одоо Pharrell-ийн эхний нэрний үсэг болохоор тэгж ярьсан хэлсэн юм шиг лээ тэгээ нэг push a t гэ тэрнтэй rhyme хийх гээд тэгээ битгий дахиад хэлж энэ битгий ингээд trailer оруулаа тэ let me see you push a t push a t дээр ингээд дээр үйд нэг юу яажсэн тэгээ beef хийжсэн тэгчээд push a t гэж ингээд ялч чадаагүй beef-ын дээр ялч чадаагүй юм бижиж одоо битгий trailer оруулаа гэсэн ухаан юм ингээд ярьж байгаа юм шиг лээ бас өөр хүмүүс юу гэж бодож байгаа гэхээр pushing p гэдэг чинь бас одоо trailer-ийн тухай ярьж маадгүй p гэд тэ trailer эхний үсгийг оруулж маадгүй асуул push a p гэд одоо нэг ганагийн нэг дуу байдаг тэр дууны тухай ярьж байгаа байх гэж бодсон яг тэгвэл Drake тэр дуунд л айгүйх дуртай юм шиг үлээ тэр дууны тухай дандаа ярьдаг гэдгсэн ингээд reference хийдэг тэгээд тэрийгээр нь ингээд
тоглолт хийх гэдтэй. Ингээд fuck all that pushing P те. Тэгээд let me see you push it гэж ярьсан байна. You better off spinning again on him. You think about pushing me. Гэвэл дахиад нөгөө нэг залгуулад те. Push it гэнт хоёр жин те. Push it ялч чадахгүй байж надтай ингээд дахиад beef ихлүүлэх гэдэг юм хийж байна. Зүгээр надтай тэгэж явахынхаа оронд баг буцааж очоод те. Spin again, they spinning again. Дахиад очоод яг тэр одоо дуусгаагүй үлдээсэн юм а дуусгаач гэсэн одоо утгаар л хэлж байгаа юм шиг үлээ. His Terence Thornton, I'm Terence Crawford, yeah, I'm whooping feet гэж байна. Terence Thornton гэдэг чинь болохоор нөгөө нэг Pusha T-ийн жинхэнэ нэр байхгүй. Pusha T-ийн тухай ярьж байгаа шүү гэдгийг л айгүйх ингээд. Тэгээ дахин дахин ингээд батлаад байгаа байхгүй. Тэгээд I'm Terence Crawford. Terence Crawford гэдэг чинь мэрэгжлийн professional boxer хүн. Энэ боксер чинь ерөөсөө нэг тэгж амар их гарч ирж ингээд тэмцээнд оролцоод байдаггүй байхгүй. Айгүй хаяа хаяа орж ирж ингээд тэмцээнд оролцдог. Тим учраас өөрийгөө хэлж байгаа байхгүй. Өөртөө зөвлөл яад бол нөгөө Kendrick чинь дандаа ингээд дуу гаргаад байдаг шүү. Хаяа хаяа гарч ирж тэсэрч дуу гаргачаал тэгэл алга болчдаг тий. Тэрийгэ зөвлөлт хэлж байгаа. Тэгээ I'm whooping feet. Whooping гэдэг чинь хүмүүсийг хэлдэг байхгүй. Ээжүүд ярьдаг штэ ингээл ээж аавд тест хамгийн whoop your ass бичнээс та бүгсэн дээр чи халаад шүү гэж тэрийг хэлж байгаа байхгүй. Тэгээ I'm whooping feet гэ яад feet гэдэг нь орж ирж байгаа гэхээр хүүхдээг одоо ингээл бүгсэн дээр нь алгадах гал ингээл доош харуулаад ингээл яахад өмсөж байгаа тав чим авчин 30 мутл нь хүртэл унах гэдэг утгаар нь тий. Чиний одоо гутлыг унтал чин ингээд whoop хий шүү тэгээ бүгсэн дээр чи халаад шүү гэж ухааны юм ярьж байгаа юм шиг үлээ. We ain't gotta get personal. There's a friendly fade. You should keep it that way. Гэдэг нь болохоор Drake өөрт нь хандаж хэлж байгаа. Энэ бол ингээд нөхөрсөг тийм beef ээ. Тэгж яхад чи битгий ингээд амар personal болгоод ээ, тэ. Гэр бүлийн асуудал руу ингээд оруулаад ээ. Бид хоёрын хооронд л үлдээ гэж байгаа байхгүй энэ beef-ийг. Энийг бол нөгөө нэг Drake-д хандаад push ups гэдэг өөрөөх нь track дээр нөгөө нэг Kendrick-ийн эхнэрийн тухай ингээд ярьсан шүү дээ, тэ. Тэгээд тэр нь зориулж хэлж байгаа байхгүй. Би тийм миний ихнэр метр гэр бүлийн тухай яриад ээ. Зүгээр хоол хоорондоо л ингээд энэ beef-ийг үлдээ, тэ гэж хэлж байна. I know some shit about that make gonna wanna look like a saint гэдэг чинь заяа. Gonna чинь болохоор юу юм гинэ? Hip hop industry-нда ер нь амар тийм snitch гэдгээрээ алдартай ингэнэ. Snitch гэдэг чинь хүнд ингээ хов гэж хөргөж авдаг хүнийг л даа байхгүй. Нэг хүнийг нөө хэрэгт оруулах гэт ч юм уу те. Айгуу тийм очил хүнд хилчдэг хүн байдаг штэ те. Хов хөргөдөг хүн тэрийг одоо snitch гэдэг байхгүй. Чи ямар snitch юм бэ гэж хэлдэг штэ те. Gonna чинь hip hop industry-нда амар тийм snitch гэдгээрээ алдартай гинэ. Би одоо та нарын тухай айгуу их тийм мэдээлэл мэднэ. Айгуу тийм та нарын нууж secret-үүдийг мэдэн шүү гэдэг. I know some shit тийм тухайнуудыг чи мэдэн шүү. Тэгэд хүмүүс одоо чамайг ямар амар snitch гэдгийг чи мэдэх юм бол Gana чиний хажууд бол юуч биш юм шиг харагдана гэж хэлж байгаа байхгүй юу? Яагаад энэ тухай ярьж байна гэхээр юу гэсэн гинэ? 2007 он гэлээ 2009 он гэлээ Drake Canada Torontoд явж аваад дэрэмд үлсэн гэдгсэн. Chain-ээ алдсан гэдэгсэн байхгүй юу? Ингээд энэ hip hop industry-ийн хүмүүс юу нээр тийм chain man зүг төртэй байдаг штэ юм тий. Зүвэлт. Тэгэ тийм нээр амар үнэтэй байдаг. Буу толгуулж аваад ингээд тэр chain-ээ ингээд дэрэнд үс ингээд тэгжсэн. Хамгийн гол нь Drake оо энийг бол setup байсан гэж боддог. Тэр тухайн үед хамттай байжсаа одоо хүмүүс нь Drake-ийг яг тэр үеэр ингээд байхыг хамт байхыг мэдсэн учраас өөр хүмүүсийг ирүүлээд тэр одоо буу толгуулж байгаа тэр chain-ийг ингээд хулгайлж дэрэмдэж авсан гэж одоо Drake боддог. Тэмж учраас хулгайсан хүмүүс нь хэн байсан бэ гэдэг мэдчихсэн учраас юунд очиод цагдаад очиод хэлцэн гинэ. Одоо тэр л авсан байх хэвээр тий. Эднэрийн л хийсэн setup тэг юм аад зохион байгуулалттай юм гэж цагдаад хэлээд тэр хүмүүсийг бариулсан юм шиг үлээ. Тим учраас Big Page гэдэг rapper хэлсэн гэдгсэн. За Drake бол snitch ээ те ингэж юу тэр тухайн хүмүүсийг ингээд цагдаад хэлээд ингээд snitch хийсэн те хов хөргөж одоо тэр хүмүүсийг ингээд барьж өгж исэн ингээд тэгж байгаа байхгүй. Тэгэд юу ингэнэ Drake ч ингээд харуудын одоо хөөд гаралтай юм шиг тим одоо иймэрхүү gangster culture-аас ирсэн юм шиг харагдах гэж айгүй хичээдэг штэ те. Тэгсэн мөртлөө тийм одоо культурд орохыг хүсдэг мөртлөө street code гэж аахгүй number 1 street code гэдэг нь болохоор ямар ч гэмт хэрэг иний тэр болж исэн те тана нөгөө эсрэг бүлэглэлийн хүн байсан ч гэсэндээ ер нь тэгж snitch хийж болдгоо ингэ цагдаад очоод ингэ нэг нэгээ барьж өгж болдгоо тэр нь болохоор энэ street гудамжны хамгийн номер 1 дүрмэн ингэ нэ тэгж агаад ингэ Drake-ийг тэр дүрмэгээ ингэ тэр номер 1 дүрмийг зөрчөөд тэгээд цагдаад очоод хүнийг ингээс snitch хийзэн гэж хүмүүс дургу ханддаг гэдгсэн яг тэр одоо culture-ийн хүмүүс те. Тэгээ тэрний тухай ярьж байгаа байхгүй. Gana хүмүүс одоо те snitch гэдэг аа. Чиний хаажууд бол Gana бол бүр saint шиг те бүр ариун сахиусан тэнгэр шиг харагданаа гэж хэлж гэн. Тэгээд дараагийнх нь хэсэг болохоор This ain't been about critics, not about gimmicks, not about who the greatest. It's always been about love and hate. Now let me say I'm the biggest hater.
гэдэг чинь. This ain't about critics гэдэг чинь бол энэ бол хизээч шүүмжлэлийн тухай байгаагүй. Not about gimmicks гэдэг чинь gimmicks гэдэг чинь тийм арга зайлыг хэлдэг байхгүй. Арга зайл одоо ялахын төлөө шудраг бус арга тактик хэрэглэж ялахыг одоо gimmicks гэдэг байхгүй. Арга зайлыг тийм. This ain't about gimmicks. Энэ бол арга зайлын энэ төрөй байгаагүй. Тэгээд not about who the greatest хин хамгийн шилдэг вэ гэдгийг тухай бол энэ тэг beef бол байгаагүй гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд always been about love and hate гэдэг жаах байхгүй. Энэ бол үргэлж тэ хайр болон үзэн адалтай нь л тухай байсан гэж энэ одоо энэ бүх одоо хэрэгний дээр problem тэгэл beef эднэр тэ. Now let me say I'm the biggest hater гэж аахгүй. За би одоо чамд хэлье. Би бол энэ шүү дээ хамгийн том үзэн ядагчаа гэж өөрийгөө хэлж байгаа байхгүй. Энэ хэсэг одоо миний дараа хэлэх гэж байгаа энэ дараагийн хідэмөр бол TikTok дээр, Instagram дээр, Twitter дээр энэ төргээд айгүй их ингээд popular болоод хүмүүст айгүй их таалагдчихж байгаа мөрнүүд. I hate the way that you walk, the way that you talk. I hate the way that you dress. I hate the way you sneak this. If I catch flight, it's gonna be direct гэж энэ заяа. Би чиний одоо хэрхэн алхдгийг чи үзе яаддаг, хэрхэн чиний ярддаг чин дургу байдаг үзе яаддаг, би чиний хэрхэн одоо dress те хэрхэн хувцлдгийг чи үзе яаддаг, би бас чамайг одоо хэрхэн ингэ sneak this гэд тэг би бас нэг бичлэг дээр ярьжсэн sneak this хийнэ гэдэг чи айгүй тийм нууц байдлаар те айгүй тийм нууцхнаар ингээд хүмүүсийг ингээд diss хийхэлдэг байхгүй те. Тэгэд би чамаа тэгж sneak this хийхэд чин айгүй үзэн яддаг. If I catch flight it's gonna be direct гэдэг нь хэрв би нэг те. За яг энийг яг үгчлээд орчуулах юм бол хэрв би ингээд нислэг аваад те онцон суух гэж байгаа бол тэгэж ингээд дамжсан нислэг авдггүй direct шууд нислэг авдгаа гэж аахгүй. Тэр нь болохоор ямар утгаар илэрхийлэх гэж байна гэхээр би бол ингээд чам шиг sneak this хийдэг тэгээ яг ингээд хүний дис хийх гэж байгаа шуудхан ингээд гарч ирээд ингээд нэр мэрэг нь хэлээд дисэждэг чамшаа ингээд тэг хоёрын хооронд тэ нууцаар хийдэггүй л гэж хэлж байна. We hate the bitches you fuck cuz they confuse themselves with real women гэдэг жаах байхгүй. Тэгээ дэр нь болохоор бид нэр бол тэ чиний одоо унтдаг хүүхнүүдийг чинь охтуудыг чинь үзэн аддгаа яагаад гэвэл тэр тэднэр өөрсдөө жинхэнэ эмэгтэй хүн гэд итгэчихсэн байдгаа гэж яахгүй. Тэр нь болохоор яа юу ярьж байгаа гэхээр Drake чинь бол known for porn star нуудтай stripper тэ би тайчгч хүмүүстэй бие үнэлэгч нартай унтдаг гэдэг нь бол одоо айгүй одоо олон нийтэд мэдгдсэн шүү дээ. Дандаа л тэгээ явж байгаа. Тэм учраас хэлж байгаа байхгүй. Тэднийг бол жинхэнэ эмэгтэй хүмүүс биш гэж хэлж байгаа байхгүй. Яг бол тэр porn star нууд чинь stripper нууд чинь ер нь бол их хвчлэн ингээд бүгдээрээ ингээд биендээ юм хэлгэцэн те бүкс одоо BBL хэлгэцэн те хиймэл юм хумтай хүүхнүүд байдаг. Тэгээ тэрийг ярьж байгаа байхгүй. Тэд нар бол те чи бол тэр хүмүүс бол өөрсдөө тэр эмэгтэйчүүд бол өөрсдөө ингээд жинхэнэ эмэгтэй хүмүүс гэж бодсон байдаг. Гэхдээ бол тэд нар бол жинхэнэ эмэгтэй хүмүүс бол биш. Яг гэвэл тийм амар хуурамч те бүх юм хиймлэр хэлгэсэн учраас жинхэнэ эмэгтэй хүн бишээ гэд хэлжээ. Тэгээд дараагийн хэсгээр болохоор and notice I said we. It's not just me. I'm what the culture feeling гэж аахгүй. Тэг чи одоо сая харж байна уу? Би ганцхан би гэж хэлээгүй шүү. Ганцхан би үзэн яддаг гэж хэлээгүй. We гэж хэлсэнтэй бид нар үзэн яддаг гэж хэлсэн. Тэгэхээр би зөвхөн өөрийнхөө юу гэж бодож байгааг илэрхийлээгүй байна. Industry чиний тухай юу гэж бодож байгаа вэ гэдгийг одоо илэрхийлж байна. Би олон бусад хүмүүсийн төлөөлөл гэж л одоо өөрийгөө хэлж байна. How many more fairy tale stories about your life till we had enough? How many more black features till you finally feel that you're black enough? Одоо дахиад нөгөө нэг юм ийм л ярьж байна л да. Одоо ингээд Drake чинь Канадаас гаралтай цагаан эйжтэй те яг full black биш те mixed хүн. Тэгчээл одоо ингээд амар тийм хар culture нь л ингээд те харуудын black culture-д орохыг айгүй хичээдэг. Тэр black culture-наас өөрөө ингээд өсөж төрөөд ингээд team culture-д өссөн юм шиг царайлахыг хүсдэг black culture-аар ингээд амар тийм approved accepted хэлэхийг ингээд drag хүсдэг гэдэг аахгүй. Тэгэд how many fairy tale stories about your life till we had enough? Чи одоо наад ингээд гарч ирээл өөрийнхөө амьдралын тухай ингээд story яриад та өөрийнхөө амьдрал юу болж байгаа энэ тухай яриад тэгээ нэг fairy tale шиг юм ярьдаг те. Наадах чинь хідэн удаа өөр ямар тийм story гарч ирээд ярих нь хангалттай юм бэ? Одоо хангалттай биш үл гэж хэлж байгаа аахгүй. Тэгэд тэгээ how many more black features till you finally feel that you're black enough? Чи айгүй холон юм хар ингээд тэ блог артистуудтай ингээд хамтраад фичер хийгээд тэ хамтарч дуулаад ингээд инглиш тэ одоо чамд юу хэрэгтэй юм бэ тэ тийм олон хар артистуудтай ингээд хамтарч дуулчаад байжиж чи одоо хүртэл өөрийгөө хар гэж мэдрэхгүй байгаа мó you're still not feeling like you're black enough гэдэг жаах байхгүй. I like Drake with the melodies. I don't like Drake when he act tough гэдэг жаах байхгүй. Би бол чиний аялгуутай гой дуулж муулдаг тэмэрхүү дуунууд чинь дуртай
би чамайг тийм байхад бол дуртай байдаг. Аа би чамайг те гарч ирээл нэг тийм хутлаа дуунууд дээр ингээд act tough нөх амар хүчтэй нөх сүртэй нэг тийм байраас юм шиг харагдах гад байдаг. Тиймэрхүү сүржгэнсэн тийм хип хоп дуунууд чинь дургуйл гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ тэр нь бол үнэн. Нэг бичлэг явж исэн айгуу дээр үеийн бичлэг Drake Controller гэдэг дуугаа гаргасныхан дараа Controller гэдэг дуу чинь нэг тийм хип хоп дуу бол биштэй. Айгуу тийм R&B талдаа нэг дуулж муусан тийм аялгуутай дуу. Тэгээд тэр дуугаа гаргасныхан дараахан нэг Kendrick-ийн бичлэг явьжсэн өөр машин барай явж байхдаа ингээд Drake-ийн дууг тэр Controller гэдэг дууг сонсоод дагаж дуулаад явж байгаа нь тэгээд тийм бичлэг байсан. Тэгээд яг үнэнгээ л хэлж байгаа байхгүй тий. Би бол чиний тийм аялгуутай дуунд чинь дуртай. Битгий ингээ хутлаа act tough хийгээд ээ гэсэн тий. Тэрэнд чинь бол дургаа гэж хэлж байна. You're gonna make a bring back puff. Let me see if Chubbs really crashed something. In your reference you doing a hip puff the puff дээр гэнэ тухай ярьж байна. Chubbs гэдэг чинь болохоор нөө Drake-ийн би хамгаалагч амар олон жилийн хамтарч ажиллаж байгаа одоо би хамгаалагч нэхгүй. Тэгээ Chubbs-ийн тухай ингээл бас өөрийнхөө дуу муу дээр амарх дуулдаг. Ер нь айгүй тийм close relationshipтэй тийм би хамгаалагч нэхгүй. Юу яасан гэсэн? Нилээ хэдэн жилийн өмнө DJ Khaled-ийн төрсөн өдрийн party-н дээр нь puff Drake-ийг ингээд цогсон гэдгсэн. Зарим хүмүүс болохоор ингээд эмгтэй үнэнээс болж тгсэн гэдгсэн. Аа зарим нь болохоор нэг дуугч юм уу нэг beat record-ийг ингээд puff хулдаж аваад хэрэглэх гэсэн чинь Drake өрсөд авцсан гэж хэлжсэн. Тэгээ тэрнээс болж ингээд бас тийм зодон болсон гэж хэлжсэн. Тэгээ тэр үед нь ингээд Chubbs гэдэг тэр би хамгаалагч нь ингээд Drake-ийг хамгаалах гал ингээд урдуур нь орсон юм шиг лээ. Тэгээ тэр тухай ярьж байгаа байхгүй. Чи ингээд Puff зодуулсан. Тэгээд хэр тээ наад Chubbs чинь чамайг хамгаалт дахиад хамгаалж чадахыг одоо тээ харъя л гэсэн утгаар нь хэлж байна. My first one like my last one. It's a classic. You don't have one. Гэ өөрөхөн тухай ярьж байна. А миний дуунууд бол бүгдээрээ шилдэг байдгаал гэсэн үг ярьж байгаа байхгүй. Бүгдээр ингээд classic тээ хизээж хоцрогдохгүй хизээж Тэгээ одоо мартагдахгүй тийм шилдэг классик дунууд а чамд бол тийм байхгүй you don't have one гэдэг тийм let your core audience stomach that then tell them where you get your apps from гэдэг яахгүй энэ айгүй нэттэй мөр заяа за stomach гэдэг үгийг юугаар ашигладаг вэ гэхээр хүлэн зөвшөөрөх гэсэн үг одоо accept хийх гэсэн үгээр ашигладаг байхгүй одоо тэгээд айгүй хэцүү зүйлийг хүлэн зөвшөөрөх гэдэг утгаар ашигладаг одоо чинь I can't stomach the fact that you're leaving me гэж хэлэх юм байна одоо би одоо чи намайг орхиж явах гэж байгаа гэдэг тэгээд би хүлэн зөвшөөрч чадахгүй байна I can't stomach that хүлэн зөвшөөрч чадахгүй гэсэн утгаар ашигладаг тэгэхээр тэгээд түрүүнийхээ хэлсэн үгийг би бол ингээ айгүй тийм миний дуунад айгүй классик чамд тийм дуу байхгүй гэсэн утгаар хэлсэн шүү дээ тэ тэр мөрөөр хэлж байхгүй а миний саний хэлсэн үгийг өөрийнхөө audience-тэй үзэгч сонирхогчтой хүлэн зөвшөөр гэж хэлээ гэдэг тэгж нэ тэгээд then tell them where you get your apps from гэдэг а тэгээд мөн тэд нартаа өөрийнхөө наад гизнийхээ булчин apps булчингуудаа хаанаас авсан бэ гэдгээ үзэгчтэй өнөр нь хэлээ гэж байгаа байхгүй тэг энэ айгуух тийм яриа байдаг тийм plastic surgery хийлгсэн гэдэг нэг BBL Drizzy гэж амар ярьдаг штэ BBL гэдэг чинь Brazilian butt lift гэдэг нэг өөрийнхөө нэг гиз мэтний өөхийг ингэ саруулаад тэр өөхөө ингэ бөксрүүгөө хийлгээд ингэ бөксө том болгодог штэ тэг Kim Kardashian энэ төрте адилхан тэрийг ярьж байгаа байхгүй BBL Drizzy гэж айгуу хүмүүс Drake-ийг сүлүү үед дууддаг болсон Drake-ийг гизний булчин хийлгсэн нэг өөхөө саруулсан тэгээл бөксөндөө нэг өөх шахуулаад ингэ бөкстэй болсон басан гэл бас нэг хамрандаа мэтсэл хийсэн ч үгүй ер нь айгуух тийм plastic surgery хийлгсэн гэж ярьдаг тэгэд хэлж байгаа байхгүй чи наад булчингаа ингэ хийлгсэн бидтэй гэдэг тарн хэлж гин V12 it's a fast one bow wow wow гэж аахгүй тэмүүдэ last one гэд V12 гэдэг хүмүүс анхандаа нэг сонсцоод болохоор тэ а окей энэ машины engine яриад байгаа мэн гэж бодсаахгүй гэтэл яг үндэ бол юуны тухай ярьж ирсэн бэ гэхээр Kendrick V12 гэдэг нь өөх сурулдаг машин байдгийг нэ миссасалт хэрэглэгддэг өөх сурулдаг машиныг V12 гэдэг нэртэй ингэнэ. Тэгээ тэрийн тухай ярьсан байхгүй. Дахиад нөгөө өмнөх мөртөг холбуулаад тэ чи ингээ өөхөө саруулж булчинтай болсон гэдгийг л хэлж байна. Head shot for the year you better walk around like Daft Punk гэнэ. За Daft Punk чинь юугаар алдартай байл дандаа тийм helmet тэ тийм мотоциклийн чимшиг нэг тийм helmet малгай өмсөж явдгаар алдартай штэ тэ. Тэгээ тийм учраас тэ head shot for the year бичний одоо тэ толгойроо чинь буудаж алнаа тэ. Тийм учраас чи you better walk around тэ. Чи тийм учраас чи Daft Punk шиг ата гадуур алхаж явсан дээр шүү гэдэг нь болохоор чи толгойгоо хамгаалаад ингээд тийм хэлмэттэй явсан дээр шүү л гэдгийг одоо хэлж байна. За ингээд дараагийнх нь verse руу одоо орж байна. За дараагийн verse болохоор remember a top dog who the fuck they think they playing with гэдэг жаа байхгүй. За тэр нь болохоор юу гэж хэлэх гэж байна гэхээр top dog чинь болохоор нэг Kendrick Lamar-ийн 10 хэдэн жилийн туршид ингээд хамтран ажилладаг байсан одоо production record label чин нөгөө нэг TDE
Top Dog Entertainment гэдэг байгаа шүү дээ. Тэгээ тэрний чинь захирал нь болохоор Top Dog гэж одоо хүм байгаа. Тэгээ тэрийг хэлж байгаа хгүй. Ямар утгаар хэлчих чаав гэхээр Top Dogтэй ингээд айгүй тийм ямар нэгэн зөрчилтөө үүссэн болохоор ингээд хамтран ажиллахаа байсан гэдэг 2022 онд лөө тэр лейблээсээ гарсан шүү дээ. Тэгэнгүүт хэлж байгаа хгүй. Юу яриад байгаа энэ хүмүүс дээ? Ерөөсөө тэгэж зөрчилтөө болоогүй. Би одоо тэгээ TDE Entertainment дээр TDE дээр хамтарч ажиллахаа болоо. Тэдний артист нь байгаа болсон ч гэлээ Top Dog бит хоёр бол ингээд зүгээр байгаа. Най цэвэр байгаа гэсэн утгаар хэлж байгаа. Тэгээд extortion my middle name as soon as you jump off of that plane bitch гэдэг чинь тэ extortion гэдэг чинь хүнийг айлган сүрдүүлэхийг тэ хэлдэг байхгүй юу. Тэгээд айлган сүрдүүлэх бол миний middle name тэ миний дундлын тэ middle name тийм учраас тэ чи ингээд элейд хурж ирэх юм бол шууд биднээс ингээд тэ зөвшөөрөл авах хэрэгтэй. Элейд хурж ирсэн л бол надад онгосоосоо буусан л бол одоо бид нартай check in хийгээд одоо бид нарт ирлээ шүү гэдгийг мэддэх хэрэгтэй гэд айлган сүрдүүлж аа л гэдгийг хэлж байна. I'm allergic to that lame shit. Only you like being famous, can it? Би одоо наад хачин юмнаас чи амар аллергитэй чамши чил болсон хон те тиймэрхүү famous байх алдар нэр хүндтэй байх гэсэн юмд чил дуртай те би бол дурггүй би тэрний нас чи аллергитэй гэж хэж ин те Yari can't give you no swag neither. I don't give a fuck about who you hang with. Гэтэл нэ Lily Yari-гийн тухай ярьж гэн. Тэгэд Lily Yari-гаас тэ swag авдаг аа гэж ярьж байгаа байхгүй те. Чи одоо Yari-гаас ингээд swag-ийг нь авах гэсэн ч гэсэндээ чадахгүй дээ л ухаан юм ярьж байгаа байхгүй. Lily Yari can't give you no swag neither. Тэ? I don't give a fuck about who you hang with. Гэтэл чиний одоо хинтэн нийлж хаагур явж байгаа чи надад бол хамаа байхгүй гэд тэр утгаар хэлж байгаа. I hate the way that you walk, the way that you talk, I hate the way that you dress. Гэт дахиад нөгөөдгөө хэлж гэн. За энэ нэрэ би түрүүн энийг гарч ирэхэд хэлэх юм арцсан байна. Яг энэ хэсэг болохоор I hate the way that you walk гэдэрэгэл тэр чин болохоор DMX Breakfast Club гэдэг айгуу тийм алдартай подкаст байдаг. Тэгэ тэрэн дээр DMX гэдэг хүн ингээ ярьжсэн гэсэн ингээ Drake-ийн тухай. Оо би өста тэр Drake-д амар дургу би. Тэгэхээр яг яагаад дургу ингээ асуусан чи. Үгүй би өста хийдэг бүх юмд нь дургу гэдээ ярьжсэн байхгүй юу. Now why don't you like Drake? I don't like anything about Drake. Mom, I don't like his voice. I don't like what he talks about. I don't like the way he walks, like nothing. I don't like his haircut. I might just, let me shut up. Тэрнээс ингээ reference хийгээд яг тэрийг ингээ хулбарлаад энэ дундаа хийсэн байгаа аахгүй юу? Хин Kendrick. Аа тэгээд surprised you wanted that future request. You know that we got some shit to address. Гэтэжин first person shooter гэх тэр дундаа ингээ J. Cole те, Drake тэр хоёр те хамтраад ингээ гуруулаад дуулъя гэж тэгж ингээ санал хүсэл тавьсан гэдэг гсэн. Тэгээд Kendrick тэрэнд нь татгалзаад үгүй гэсэн учраас ингээ Kendrick-ийг байхгүй ч гэсэндээ аа we're the big 3 энэ тэргээд Kendrick-ийг оролцуулаад ярьсан мэт те тэр дунд дээрээ. Тэрэнд хоёр жаахгүй те. Би амар тийм surprise болчихлоо. Би гайхчлаа те. Чи надтай ингээ хамтарч collaborate хийж дуулъя гэд хүсэл тавьсанч би амар гайхчна. You know that we got some shit to address. Тэ хоёлаа аль үрэ ингээ beef-тэй урд нь ч гэсэндээ айгүй хасуудалтай сэрт энэ хоёрын хооронд тийм байж хад чи тэрийг ингээ тоохгүй хоёлаа ингээ хамтарч дуулъя гэж ааж айгүй мангар л энэ гэсэн утгаар хэлж байгаа байхгүй тэ. Тэгэд энэ айгүй энэтэй хэсэг I even hate when you say the word N but that's just me I guess гэдэг ч аахгүй. Би бүрэстэ чиний над эн үгийг хэрхэн хэлгийг чинь ч гэсэн айгуу дургу чиний тэр эн үгийг хэлж аваад чинь ч гэсэн дургу гэдэг жаах байхгүй яа гэвэ гэхээр дахиад хэлж дээ чи бол хангалттай хар бол бишээ тэгээ чи бол ингээд холимог учраас чи баг тэр эн үсгийг ашиглах шаардлагагүй гэсэн утгаар хэлж байгаа байхгүй за тэгээ эн гэдэг үг чи уул нь бол дандаа зөвхөн хар л хүмүүс ашиглаж болно өөр арьсны хүмүүс одоо хизэж ашиглаж болохгүй some shit just cringe worthy it ain't even gotta be that deep I guess гэдэг жаах байхгүй зарим ингээ зүйл бол бүр амар cringe worthy гэж амар тийм cringe юм гэж ярьдаг ч тийм тийм cringe worthy гэдэг юу ч хэлхийг мэдэхгүй байна cringe гэдэг үг чинь нэг тийм оо ямар тэнийг юм бэ гэж одоо хэлэхээр нэг үйлдэлүүд байдаг ч хүмүүсийн тийм ичмэр ч юм уу тий одоо cringe гэхэр ичмэр гэхэр тий ичмэр тийм одоо бүх суламар гэж хэлэх юм уу тий би айгу тийм ойролцоо үг олчлаа шин монгол ойролцоо бүх суламар ёо ямар бүх суламар юм бэ гэдэг тийм ч тий өмнөөс чи ич чүхлээ гэдэг ч тий тэрнтэй адилхан cringe worthy гэсэн үг байхгүй тийм эн even gotta be that deep них сүртэй тий бүр ингэ сүржгээд байхаа бол асуудал бол биш штэ гэдэг жаах байхгүй зарим зүйлс тий still love when you see success everything with me is blessed гэдэг нэ а энэ дээр болохоор ингэ хэлж байгаа байхгүй би хэдийгээр ингэ чамтай ингэ beef хийж байгаа ч гэсэндээ би ингэ чамайг ингэ succeed хийгээд тий ингэ амжилттай явж байгаа гэж харахад баярлага тий everything with me is blessed би бол айгуу тийм 50 амглаад blessed байдаг хүн тий нэг хүн амьтанд муу санаад байдгүй гэсэн утгаараа л хэлж байгаа keep making me dance waving my hand and it won't be no threat гэдэг жаах байхгүй намайг бүжиглүүлээд wave my hand гэдэг одоо хүн ингэл дуу сонсоол ингэл юу гэдэг штэ гармаараа ингэл wave хийгээд тий тэрийг ярьж байгаа байхгүй намайг одоо
бүжиглүүлсэн гар мараа ингэж wave хийлгсэн тиймэрхүү гоё аялалгуудаа нөгөө нэг те melody те дунуудаа л хий те. Тийм бол одоо ямар ч чамд threat те тийм айлган сүрдүүлэх юм надаас ирэхгүй те чам руу хандсан юм ирэхгүй л гэж хэлж байна. I'm knowing they call you the boy but where is the man because I ain't seen him yet гэдэг ч аахгүй. Би ингээд чамайг хүмүүс ингээд the boy те хүү жоохон хүүхэд те boy гэдэг ч одоо хүү эрэгтэй жоохон хүүхдийг хэлэн штэ те. Тэ хүмүүс чамайг the boy гэж дууддагыг бол би мэднэ. Where is the man гэдэг нь яг те жинхэнэ эр хүн чинь бол яг хаана байна? Эр хүний чинь зан чанар хаана байна? Би бол чамаас ерөөсөө тийм зан одоохонд олж хараагүй байгаа гэж хэлж байна. The matter of fact, I ain't even bleed him yet. Can I bleed him? Bet гэдэг ч аахгүй. The matter of fact гэдэг чинь болохоор ер нь тэгэж ярих юм бол гэсэн одоо үг тэр Монголын тэр үгтэй зөрлөлтөй одоо харьцуулагдах юм байна. Matter of fact гэх юм бол за тийм бүр тэгэж ярих юм бол гэх тэгэж ярьж байгаа. Тэгэд I ain't even bleed him yet. За бүр тэгэж ярих юм бол би бүр чамаас цус гаргаж чамжаагүй байна. Цус гаргачих уу гэж асууж байна. Can I bleed him? Гэж асууж байна гэснээр bet бэт гэдэг чинь за окей тэгвэл тэгье гэсэн үг байхгүй ингээл хүмүүс айгу хар яранда яашгүйдаг окей бэт what I see you stand by sexy red I believe you see two bad bitches гэдэг чинь байхгүй sexy red гэдэг чинь эмэгтэй rapper artist хүн те тэгэд хинний drake-ийн тэр sexy red тэ ингээл хамт ингээл амар бүжгэлж мүжглээл нэг twerk энэ гэж байгаа нэг видеонууд явжсэн заа юу тэрийг нь ярьж байгаа байхгүй би ингээд чамайг ингээд sexy red тэ ингээл хамт ингээл зогсож байгааг харахад бол би бол юу л хардаг хоёр bad bitches хардаг гэж байгаа байхгүй. Тэгээ Drake-ийг амар эмгтээлэл гэдэг хэлж байгаа байхгүй. Би бол ингээд нэг эрэгтэй хүн нэг эмгтээ хүнийг харахгүй байна те. I believe you see two bad bitches. Хоёр эмгтээл хүн хоёр bitches л харж байна те. Чи бол эмгтээлэг гэсэн утгаар л хэлж байна. I believe you don't like women. It's real competition. You might pop ass with them. Би бол чамайг яг эмгтээ хүнд бол айгу тийм дуртай гэж бол бодохгүй байна те. Яагдгүй л чи тэднэртэй бол ингээд competition хийдэг те. Тэг хүн энийгээр яг энэ мөрөөр хүмүүс юу гэж те Drake-ийг Kendrick-ийг ярих гэж байна юу илэрхийлэх гэж байна гэж бодож байгаа вэ гэхээр одоо ингээд айгу сайн сайн female rapper node artist ус гарч ирээд байгаа шүү дээ одоо нэг сүлд хин гарч ирлээ те. High Spice тэгэл нилээд жилийн өмнө те. Cardi B гинт гарч ирээд тесэрсэн Nicki Minaj чин болоод яг энэ индастрийн маш удаан хугацаагаар байж байгаа. Тэгэл ер нь маш олон дэ sexy red энэ төр гэлбэн те. Маш олон тийм female artist-уд ингээд нэг нэгээрээ гарч ирээд айгүй сайн тэг хүчтэй болоод байгаа штэ. Тэгэд хүмүүс яриад байгаа хгүй. Drake-ийг одоо энэ female artist-удаас ч гэсэн айж байгаа хаа. Тэг female rapper-удаас ч гэсэн айж байгаа хаа. Өөрөөс нь дээш гарчих вэ. Одоо өөрийнх нь нэр хүндийг ингээд булгаад авчих вэ гэж айгүйх айж байгаа гэж хэж байгаа хгүй. Тэг тэрнийн дээр нь ярьж байна. I believe you don't like women. It's real competition. Чиний хувьд бол энэ бол тэр эмгтээ артистууд бол айгүй тийм competition гэж аахгүй чи бол тэр хүмүүсийг бол өрсөлдөөн гэж харж байгаа те. Let's speak on percentage. Show me your splits. I'll make sure I double back with you. Гэнэ. Яг орчуулга нь бол let's speak on percentage гэдэг яг шууд орчуулга нь бол percentage гэдэг чинь хувь те. За хоёлаа одоо те хувийн тухай ярилцээ те. Статистикийн тухай ярих гэж байгаа байхгүй те. Тэгээ энэ хүмүүс юу reference хийсэн бэ гэж үзэж байгаа вэ гэхээр Ludacris болон Pusha T-ийн тийм ярьжсэн одоо өөрсдөө дунд дээр ярьжсэн одоо тийм verse-ness санаа авч reference хийж байгаа гэтэлсэн. Pusha T юу гэж ярьсан бэ гэхээр нэг дунд дээр verse-н дээр you were signed to a guy who was also signed to a guy who was also signed to a guy гэдэг нэг и тийм ярьсан гинэ тэр нь болохоор юу гэж ярьж байгаа нэг хүн нэг артист байлаа тэгэд нэг сайн нэг лейблд сайн хийгдэн гэхээр нэг тэр лейблийн артист гэж явж та гэрээ ийцэн тийм артист а тэнгуү тэр лейбл чинь бас нэг өөр лейблийн ч юм уу те бас лейбл ингээ явж байгаа ингээ бүр ингээ дамжцсан юм гэрээ хийгдсэн юм яваад байгаа байхгүй нэг хүн нэг газар сайн хийгдээл нөгөө хүн бас л нэг өөр хүн сайн хийгдсэн нөгөө хүн бас нэг хүнд сайн хийгдсэн ингээд нэг дараалсан юм яваад байгаа байхгүй те тэгэхээр одоо ингээд те хамын дээр доороогоо артист бол нэг амар мөнгө авахгүй л гэдгийг хэлээд байгаа байхгүй percentage те өөрөөхөө хийж байгаа дунуудаасаа ине тэрэнээс те нэг их сүртэй ашиг орлого олохгүй ягаад гэвэл тийм олон хүмүүс ингэ сайн хийгдсэн байгаа юм чи тэр хүмүүс нь авсаар байгаад чамд ирж байгаа мөнгө нь бол хувь нь бол те маш жоохон байгаа гэдэг утгаар нь хэлж байгаа гэж хүмүүс тэгж тайлбар хийж байгаа. You were signed to a guy that's signed to a guy that said he was signed to that guy гэд хэлж байна те. Тэр нь бол тэр мөр нь явж байна. За тэгээд try season deceased on the like that record. How what you ain't like that record гэдэг ч аахгүй season deceased гэ би бас нэг бичлэг дээр ярьжсэн дээр season deceased гэдэг чинь болохоор нэг тийм албан ёсны одоо тийм мэдэгдэл аахгүй тийм бичиг баримт
ямар тохиолдол хийгддэг вэ гэхээр одоо миний тухай ч юм уу те миний хийсэн зүйлсийн тухай ингээд өөрийнхөө дунд дээр ч юм уу өөрийнхөө одоо бүтээлүүд дээр ашигласан байна. Тэр чин надад миний тухай ярьж байгаа чинь таалагдахгүй байна. Тэ надаас зөвшөөрөл аваагүй учраас тийм учраас тэ наадхаа зөксөө наад одоо тэ тэр дуугаа ч юм уу бүтээлээ ингээд буцааж татаж ав. Татаж авахгүй бол шүүхтэн шүү гэсэн нэг тийм аль бие ёсны сануулга гэх юм уу зарга гэх юм уу те трийг одоо season thesis гэдэг байхгүй. Тэгээд хүмүүс ярьдаг Drake-ийг дандаа ингээд янз бүрийн ингээд дуун дээр ингээд season thesis хүмүүс рүү явуулчихдаг гэдэгсэн. Хүмүүс рүү тийм season thesis явуулдаг болохоор чи дээ яасан like that гэдэг тэр дуун дээр season thesis дээр явуулчаач гэсэн үг хэлж байгаа байхгүй. Drake-ийн тухайд уусан юм чи тэгээд season thesis явуулах гад үзэлтэй харьяалдаа чамайг гэсэн утгаар нь хэлж байна. Тэнгүүдээ how what you and like that record getting what тэр дуу чам таалагдааг юм уу тэ гэд хэлж байгаа байхгүй. Тэнгүүдээ back to back I like that record I'ma get back to that for the record гэд хэлж байна. Drake-ийн өөрөх нь нэг back to back гэд тэр дууг ярьж байна. Тэгээд back to back I like that record гэд тэр нь болохоор чиний тэ тэр back to back гэдэг дуунд ч юм бол би дуртай. I'ma get back to that for the record гэд хэлж байна. Аа би буцаад тэ I'ma get back to that гэхээр одоо би одоо буцаад энэ асуудал дээр хурж ирнэ гэж одоо хэлж байгаа байхгүй. Одоо нэг юм ажил хийж байгаа л түр зөрөнгөө орхичоод тий окей I'm gonna get back to it гэж хэлдэг тэр нь болохоор би одоо түр завсарлага авчаа одоо энэ асуудал дээр одоо буцаж хурж ирээд одоо нэг хийнэ гэдгийг хэлж байгаа хгүй тэгээд I'm gonna get back to that for the record гэнд би одоо санийхаа ярьсан мөрнүүд дээр буцаж хурж ирнэ тэр зүйлсийн тухай дахиж бүр дэлгэрүүлж ярина гэдгээ үрдчилж хэлж гин тэг хүмүүс болохоор аа за энэ euphoria гэдэг дуугаар гаргацсныхаа дараа утахгүй дахиад айгүй олон this track зориулсан диснүүд гарах гэж байгаа мэн гэдгийг одоо хүмүүс тийм таамаг авсан тэр нь угаасаа үнэн байсан шүү дээ энэний дараа 2-3 шинээр дис гаргасан шүү дээ тий why would I call around trying to get dirt on guys you'll think all my life is rap гэдэг жаах байхгүй би яах гэж ингэ одоо ингэ хүмүүсийн тий дургуун хүмүүс хаач юм уу тий хүмүүсийн мууг нь үзхийн тулд тэр хүмүүсийн хаа талаар муу мэдээлэл одоо янз бүрийн dirt the secret нууцуудыг нь олж мэдхийн тулд ингэ одоо хичээгээд хүмүү амтнаас асуугаад яана гэж бодож байна тий би бол тэгэхгүй л гэж байгаа байхгүй тий та нар одоо тий you think all my life is rap гэдэг жаах байхгүй та нар одоо миний бүх амьдрал одоо энэ хип хоп индастри дээр тогтдог гэж одоо юу тий энэ rap game дээр оршдог гэж одоо юу тий надад бол ингээд хийх өөр юм байгаа тий би өөр юм гэсэн амьдралтай гэр бүлтэй хүн шүү гэдэг утгаар нь хэлж байгаа that's how shit I got a son to raise but I can see you don't know nothing about that гэж аахгүй түрүүнийхэн мөртөө залгаа хэлж штэ that's how shit наад чинь бол үнэн тэнэг how shit гэдэг чинь тэнэг одоо тийм хүмүүсийн хийдэг үйлдэлээ I got a son to raise би бол ингээд хүүхэдтэй хүн ээ те би одоо өөрийнхөө хүүхдийг одоо өсгөн хүмүүжүүлэх үүрэгтэй хүн тийм учраас наад тиймэрхүү юмтай орооцолтоод явж аахгүй тэгээ but I can see you you don't know nothing about that гэдэг нь болохоор а гэхдээ чи бол ингээд хүүхдээ өсгөж хүмүүжүүлэх гэсэн тухай бол чиний толгонд чинь байдаггүй бол би мэднэ гэж байгаа байхгүй хэнийг айгүй муу аав гэдэг утгаар нь хэлж гин тэгжээ одоо энэ хэсэг заяа айгүй гоё дандаа төсөөлгийг харах юм бол about that гэж төсөөд байгаа байхгүй Drake-ийн хүүхэд олох Adonis гэд тэ Adonis-ийн гаргасан нэг тим дуу байдаг штэ my man гэд нэртэй дуу байдаг тэрний мөрнөөттэй мөрнүүдээс жишээ авч тэрнтэй адилтгаж тэ тэрийг одоо мимик хийх гэсэн юм шиг байлээ. Одоо яг л тэр my man гэдэг дуун дээр хүүхдэн дандаа нэг тим мөрөөр ингэ дуусгадаг don't talk about my man like that. Talk to my man like that. Дандаа тэгж дуусгадаг учраас тэрнтэй ингэ rhyme хэлгүүлээд waking him up know nothing about that. Хүүхдээ ингэ өглөө сэрээдэг тэ waking him up өглөө сэрэх мэрэх гэдэг тухай бол чи бол тэр талаар бол юу ч мэдэхгүй. I then tell him to pray. No nothing about that. Хүүхдтэй ингээд за чи залбирах ёстой шүү гэж одоо хэл одоо ээж аавд бол хэлдэг. А гэтэл чи бол тэрний тухай мэдгүй гэдэг гэж байна. Then giving him tools to walk through life like day by day. No nothing about that. Хүүхдтэй те өдөр болгонд нь те day to day те day by day хэрхэн одоо амьдрах вэ? Walk through life хэрхэн амьдрах вэ? Хэрхэн одоо хүмүүж хөхэй гэдэг тухай хүүхдүүдтэй хэлж заах сурах хэрэгтэй. А гэтэл чи бол тэрний тухай мэдгүй. Teaching him morals, integrity, discipline. Listen man, you don't know nothing about that. Гэтэл чи тэ а хүүхдтэй morals тэ одоо ёс суртахуун тэ одоо хүмүүнлэг байдал тэ integrity, discipline хүмүүжил энэ тэрийг одоо хүүхдтэй хүмүүстэй зааж өгөх ёстой эцэг эхүү зааж өгөх ёстой гэхдээ чи бол энэ тухай огтхонч мэдэхгүй гэж хэлж байгаа байхгүй маш муу аавал гэдэг дээр л ингээл бүр ингээд point өгөөд хийгээд байгаа байхгүй press хийгээд аа ain 20v1 it's 1v20 if I got a smack guys that right with you гэнэ энэ бол те
20 эсрэг 1 биш ээ. V гэдэг нь болохоор versus гэдэг үгний төвчлөл орж ийн. 20 versus энэ бол 20 хүний эсрэг 1 хүн биш. А энэ болохоор яг үнэндээ бол 1 хүний эсрэг 20 хүн юм аа. Ягаад гэвэл чиний дууг бичдэг хүмүүсийг чинь тооцоолох хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Миний эсрэг чиний 20 хүн. Drake-ийг дандаа ингэж хүмүүс ярьдаг. Өөрийнх нь дуунуудыг, өөрийнх нь rap-нуудыг, өөрийнх нь verse-нуудыг өөрөө бичдэггүй ghost writers ашигладаг. Ghost writers гэдэг нь болохоор одоо нууцаар бичдэг хүмүүсийг хэлж байгаа байхгүй юу? Бас ghost singers гэж байдаг. Jennifer Lopez-ийг жишээ нь 2000-ад одоо анх гарч ирж байгаа үедээ дандаа нөгөө нэг ghost singers ашигладаг байсан. Ингээд хүнээр дуулуулчаад өөрөө дуулж байгаа юм шиг тэ царайлдагаа гэд тэрийг одоо ghost singers, ghost writers гэдэг аа хүний өмнөөс юмыг нь хийж өгдөг нэг тэ нууц хүнийг хэлж байгаа. Yeah, bring him out too. I'll clean him out too. Tell Beam that he better stay right with you. Гэдэг чинь нөгөөдөл нь ярьж байгаа bring him out too. Одоо чи надад ghost writers so that ил болгоол гэж байна те. I'll clean him out too. Наад олон ghost writers so чи ингээд чамд ингээд verse node өгнүүд бичиж өгж байгаач намайг бол дийлэхгүй. Би бол I'll clean him out. Тэгээ би надад үл чинь дуусгаад өгье гэдэг чинь. Тэгээ tell Beam that he better stay right with you гэдэг чинь аа. За тэр нь болохоор Beam гэдэг чинь болохоор нөгөө нэг бас producer хүн байгаа штэ те нөгөө нэг Drake 21 Savage хоёрын хамтарсан нөгөө нэг Hurl Lost-гэд альбом дээр нь тэр Beam гэд хүн юугаар орж ирсэн швэ producer-аар нь орж ирсэн тэр альбом дээр нь тэ тэрийг хэлж байна tell Beam that he better stay right with you тэ над Beam дээр чиний хажууд чинь ингээд наалдаад байж ирэй гэж хэл яад бол би чамайг алга болно гэж одоо тэ тийм утгаар хэлж байна am I battling ghost or AI guy feeling like Joel Austin funny he was in a film called AI and my sixth sense telling me to off him энэ хэсэг дээр жоохон хүмүүс маргаантай бага ягаад вэ гэвэл хүмүүс Kendrick-ийг алдаа гаргацсан гэж бодоод байгаа байхгүй юу хүний нэрийг буруугаар ашигласан байхаа гэж ойлгоод байгаа ягаад гэвэл энэ одоо энэ хэсэг дээр те AI гэд киноны тухай ярьж гин тэгснэ нөгөө Sixth Sense гэд киноны тухай ярьж гин тэр кинонд тоглодог хүнийг болохоор Hayley Joel Osment гэдэг байхгүй юу тийм нэртэй хүн Hayley Joel Osment энэ AI гэж энэ киноны тухай яриа Sixth Sense гэд энэ киноны тухай ярьж байгаа юм чинь энэ жүжигчийн тухай те Hayley Joel Osment гэдэг хүний тухай ярих гэж хагаад Joel Austin гэд өөр хүний тухай ярьсан байхаа гэд хүмүүс бодож байгаа. Гэтэ зарим хүмүүс болохоор үгүй ээ, Kendrick бол тэгж алтаа гаргах хүн биш те. Албаар ингэж хүнийг толгойг эргүүлэх гэж ийм юм хийсэн гэж одоо те. Албаар ингэж буруу нэр оруулсан гэж байгаа. Joel Austin гэдэг чинь болохоор айгүй тийм алдартай, Америкт айгүй тийм алдартай нэр хүндтэй тийм пастор хүн байдаг, priest те, номлогч хүн байдаг. Энэ хүн чинь бас юугаараа алдартай вэ гэхээр одоо сүүлийн үед энэ хүнийг AI хиймэл оюун ухаанаар ашиглаад энэ хүнийг одоо ярьж байгаа юм шиг болгоод энэ хүний дүрсийг айгүй их ингэж хүмүүс ингээд клип энэ төр хийдэг байхгүй яг энэ хүн ярьж байгаа юм шиг те AI-г ашиглаад аа тэгээд бас дээрэс нь энэ Joel Austin гэдэг хүн чинь болохоор бас ghost writers ашигладаг те номлож байгаа одоо өөрийнхөө speech өөрийнхөө ярианыг өөрөө бичдэггүй бас ghost writers те өөрт нь нууцаар бичиж өгдөг хүмүүс байдгаа гэдгээрээ бас тийм яриа байдаг тийм учраас Joel Austin-ийг ингээд ярьсан байх одоо mention хийсэн байх аа тэгээд AI гэдэг киног ярьж ин Sixth Sense гэж ярьж ин аа тэр чинь бол яг үнэнгээсээ Hayley Joel Osment гэх хүний тухай ярьж байгаа. Тэгэд ингэж хэлж энэ and my sixth sense telling me to off him гэдэг чинь. Тэр нь болохоор sixth sense гэдэг чинь бол нэгт бол те тэр киног яриад байна. Энэ киног бас нөгөө нэг өөрийнхөө not like us гэдэг дуун дээр бас эхлэлтээр нь бас хэрэглэсэн штэ. Psst, I see dead people гэдэг эхэлдэг штэ тэр чинь. Энэ жүжигчний одоо энэ Hayley Joel Osment гэдэг энэ жүжигчний sixth sense гэдэг энэ кинонд хилдэг одо алдартай мөрөн ахгүй I see dead people гэдэг те sixth sense гэдэг чинь бол ер нь те тийм зөм бэлгийг хэлж байгаа штэ my sixth sense telling me to off him миний зөм бэлэг бол надад юу гэж хэлж байгаа нэхэр чамайг ингээд off him алаа гэж хэлж байна гэж хэлж байгаа ахгүй my black all in the coffin yeah Ovi Ho is dick writers tell them run to America they imitate heritage they can't imitate the violence за энэ хэсэг бол хүмүүс ярихтаа болохоор нэгт Drake-ийн тухай ярьж байгаа. Хоёрт нөгөө нэг Academics гэдэг нөгөө нэг өмнөх бичлэгтээр ярьж ирсэн тийм. Academics гэдэг тэр нөгөө нэг streamer хүн чинь одоо Kendrick-ийн тухай нэг stream дээр ярьсан хэсгийг одоо Drake өөр хон дунд дээр ашигласан шүү дээ. Тэгээд ер нь Drake-ийн талын хүн гэсэн үг. Тэгээд тэр Academics гэдэг хүн чинь ягаад энэ хүний тухай ярьж байгаа гэж хүмүүс бодож байгаа вэ гэхээр Tell 'em run to America. They imitate heritage.
but they can't imitate this violence гэдгсэн тэр академикс гэдэг хүн ч бас Америк төрж өссөн хүн бол биш. Haiti гэдэг нөгөө нэг тий улсаас гаралтай the heritage тий бидний одоо тий өв залгамжласан одоо ёс заншлыг imitate хийх гэж тий яддаг. Гэхдээ тэд нар бол тий they can't imitate this violence. Гэтэ яг үнэндээ бол одоо Америкт олж байгаа тэр violence ине тэрэг бол одоо тий дуурай чадахгүй гэж одоо хэлж байгаа аахгүй. OV Ho is Dick Riders. Dick Riders гэдэг чинь тийм slang үгээр юу гэсэн үг хэ айгуу тийм ядаргаатай хүн хэлдэг байхгүй айгуу тийм хүний уур уцаарай хөргөж явдаг янз бүрийн юм хэл ама билүүдэж явдаг тийм ядаргаатай хүн амтны уур уцаарай хөргсөн хүнийг хэлдэг. Тэгээд OV Ho гэдэг чинь шүү дээ. Энэ дээр нэр бас нэр тоглолт хийсэн бэлээ. OVO гэдэг чинь болохоор Drake-ийн label тийм үү? Drake-ийн өөрийнх нь label-ийнх нь нэр. А тэгээд OV гэдэг хамгийн сүүлийнх нь O гэдэг үгийг нь өөрчлөөд ho болгочихоо. Ho гэдэг чинь hoor гэдэг үгний товчлол ахгүй юу? Ho гэдэг чинь одоо яа гэсэн үг заяа. OV ho guys is dick riders гэдэг танаа OVO-гийн чинь те яанууд бол бүгдээрээ ядаргаатай тийм хил ам хийсэн тийм хүмүүсэл гэж хэлж байна. А тэгэд энэ tell them run to America they imitate heritage they can't imitate this violence гэдгийг бас Drake руу хандаж хэлж байгаа байх гэж бодсон. Тэгэд те Канадаас гаралтай. Тэгээд Канад ч бас ингээд Торонто ч бас айгүй тийм бууны дэ gun violence энэ айгүй ихтэй газар гэж сонссон дээ тэгэлж аахгүй. Та нарын одоо тий наан ч байгаа тэр Канадад байгаа тийм буудалцаан gun violence бол Америктэй харьцуулахад лүүч биш ээ тий. They can't imitate this violence. Тэг Америкт болж байгаа энэ gun violence бол Канад наа Торонтод ч болж байгаа гас чи хав илүү л гэсэн утгаар нь хэлж байгаа юм шиг үлээ. What I learned is guys don't like the West Coast and I'm fine with it. I'll push the line with it. Гэтэг нэ. Тэр нь болохоор миний олж мэдсээр бол та нар бол те West Coast дургүй гэж сонссон баруун эрэгт те одоо Kendrick-ийн өсөр төрсэн газар ч те баруун эрэг California ч те California болон баруун эрэгт дургүй гэж сонссон. А тэр бол тийм л үст те би тэрнтэй нэх алдаад байхгүй гэдгсэн мэн. We can be on a 3-hour time difference. Don't speak on the family Crowdy. 3-hour time difference гэж одоо тэ 3 цагийн зөрүүтэй гэж ярьж байна. Канад болон баруун эрэг, Америкийн баруун эрэг нөө Калифорни хоёр ч нь бол ингээд 3 цагийн зөрүүтэй байхгүй. Одоо дараагийн дөрөв мөрөө байхгүй. Don't speak on the family Crowdy. It can get deep in the family Crowdy. Talk about me and my family Crowdy. Someone gone bleed in your family Crowdy. Гэт Энэ болохоор айгүй инээдтэй хэсэг заяа. Нэгт энэ дөрвөн мөрийг дуулахтаа болохоор айгүй тийм Canadian accent, Канада акцентийг одоо хэрэглэсэн. А тэгээд дээрэс нь Crowdy гэдэг үг чинь болохоор Америкчуудын хэрэглэдэг үг биш. Канадаас гаралтай Канад хүмүүсийн хэрэглэдэг үг гэдгсэн Crowdy. Канадын акцентийг хэрэглээд энэ мөрнүүдэд дуулчихж байгаа. Дээрэс нь Crowdy гэдэг одоо зөвхөн Канадын хүмүүсийн хэрэглэдэг үгийг одоо нэр томьёог ашиглчихж байгаа. Дээрэс нь Crowdy гэдэг чинь Kendrick биш Drake-ийн муурных нь нэр гэдгсэн. Drake Crowdy гэдэг нэртэй муртай гэдгсэн. Тэгээ нэг удлаар тэгээ Crowdy гэд Drake-ийг дуудаж байгаа нь муурыг Pussy гэж бас дууддаг. Тэгээд Pussy гэдэг чинь бас өөр утгаараа аюу тийм хулчгар хүмүүсийг хэлдэг байхгүй хулчгар аимхаа хүмүүсийг you're pussy ямар хулчгар юм бэ гэдэг тэ. Тэгээд Drake-ийг бас тэр утгаараа хулчгар гэж дуудаж байгаа юм шиг лээ. Тэгээд don't speak on the family Crowdy. Миний гэр бүлийн тухай битгий яриа тэ. You can get deep in the family Crowdy. Одоо гэр бүлийн асуудал те айгу тийм гүн үнзгий одоо бүр цаашаа явж болно те talk about me and my family Crowdy гэд асуужин те чи одоо миний гэр бүлийн тухай ярих гэж байна уу те someone's gonna bleed in your family Crowdy хэрэв миний гэр бүлийн тухай ярих юм бол чиний гэр бүлээс чинь нэг хүн одоо цус асгарна шүү те цус гарна шүү гэж хэлж байна алнаа л гэж байгаа байхгүй те тэгээ I be at New Hope King eating fried rice with a dip sauce and a blamey Crowdy tell me you're cheesing fam We can do this right now on the camera, Crowdy. New Ho King гэд энэ ресторан нь айгүй алдартай гинэ. Айгүй тийм утга учиртай ресторан гэсэн. Яагаад вэ гэхээр энэ хятад ресторан нь Торонтод байдаг. Тэгээ Канадын Торонто хотод байдаг нэг хятад хоолны газар. Энэ ресторан чинь Drake-ийн тэр нөгөө нэг 2007 онд гэлөө 9 онд ч гэлөө нэг chain те дэрэмдүүлжсэн гэдэг гэсэн штэ. Буу тулгуулж байгаа дэрэмдүүлжсэн. Ин ресторанны ресторан дотор ингээд дэрэмдүүлсэн гинэ ресторанны гадна талд а дээрэс нь энэ ресторан чи бас утга учиртай гэхээр SZA гэд Канадын rapper хамгийн сүүлийнхаа одоо дууны клип болох Realist in the 6th гэд энэ дууг New Hope King гэд энэ ресторанд
тэр дууны хавчлагыг хийлгүүлсэн гэдгсэн. Тэгээ би одоо энэ ресторан төлөөч очоод the fried rice бодата хуурайга энэ төр идээд ингээд байжийг тэгээ би чамтай ингээд камерны өмнө те we can do this right in front of the camera би хойлоо ингээд камерны өмнө ингээд үзэлцээ л гэж байгаа байхгүй те би танай Канада руу чи яваад очиё хойлоо тэгээ үзэлцээ гэж хэлж гэн тэгээ I wave one finger and thumb y'all guys like те гэдэг чинь би бол ингээд нэг хуруугаа ганцхан хуруугаал ингээд wave хийхэд бол та нарыг бүгдийг нь те ингээд алга болгоно гэж хэлж гин. Тэгүндээ field goal, punt y'all guys, they punk y'all guys, nobody never took my food гэж хэлж байгаа хгүй. Nobody never took my food in you in reference гэдэг нь хэр Drake-ийн нөгөө нэг дэрэмд үснэг яриад байж тээ. Chain-ийгэ дэрэмд үснэг яриад байгаа хгүй. Nobody never took my food. Ингэвэл хин ч бол намайг дэрэмдээгүй. Би бол хэдэж чам шиг ингээ хүнээр дэрэмдүүлж яаггүй гэж хэл одоо тэ taunt хийж одоо Drake руу хандаж хэлж гин. They punk y'all guys гэдэг чинь болохоор одоо энэ тэ punk хүмүүс тэ дэрэмч дэрэ та нарыг бол ингээ дэрэнд нэ. А би бол ерөөсөө юм хамаа дэрэмдүүлж байгаагүй л гэж хэлж гин. А тэгээд whoever that's fucking with him fuck you guys and fuck the industry too. Та нар бол бүгдээр бол цаашаа зайлцгаа тэ fuck you guys тэ. Тэгээд бас fuck the industry too гэд industry гэдэг нь одоо Hollywood industry, hip hop industry, rap industry бүгнөр нь хэлж байгаа байхгүй. Тэгээд Drake Kendrick дана хэлдэгтэй би бол алдаар нэртэй байх энэ industry-нд ингээ байгаад хараг хүсдэггүй зөвхөн дууга хийгээл алга болохыг хүсдэг гэгээд айгүй хэлдэг штэ тэ. Тэгэхэр хэлж байгаа байхгүй. Энэ Hollywood industry бол зүгээр цаашаага зайл гэсэн утгаар хэлж байгаа. If you take it there, I'm taking it further. That's something you don't want to do гэдэг жаах байхгүй. Тэгэд if you take it there чи хэрвээ энийг бүр цаашлуулад тэгээ энэ beef-ийг бүр цаашлуулад ингээд бүр цаашаа явмаар агавал би бүр чамаас цаашаа ингээд явуулж чадна шүү. Чамд хизээж мөчөөгөө өөхгүй л гэж хэлж байгаа байхгүй. Би бол бүр цаашлах чадна. That's something you don't want to do гэдэг нь болохоор чи би чам зөвлөхөд бол чи тэгээд хэрэггүй гэж би чам зөвлөмөр өгнө гэж аахгүй. Бүр цаашаагаа ингэж надтай ингээд тэмцэлтэд хэрэггүй. Гэж сануулж одоо тийм warning өгч байгаа маа. А тэгээд энэ outro нэг үнэтэй. Oh, we don't wanna hear you say and no more гэж хэжтэй дээ. Бид нэр бол чамаг дахиж одоо дээ and үгийг хэлхийг чинь сонсомооргүй байнаа гэдэг тэгээд дахиад тэгээ чи бол хар биш ээ гэж хэлээд байгаа маа. За тэгээд энэ outro нь бас айгүй тийм significant яагаад гэвэл энэ Kanye West-ийн Get Him High гэдэг тэр дуун дээр хэлсэн одоо мөртөө адилхан одоо тийм rhyme-тай аахгүй юу? Kanye West тэр дуун дээр ингэж хэлдэг аахгүй юу? We don't wanna hear that weak shit no more гэж хэлдэг. Тэгээд тэрнтэй адилхан We don't wanna hear you say and no more гэд Kanye West-д бас ингэж тэ reference өгсөн байна. Энэ Euphoria гэдэг энэ хуу дуу бол үнэхээр миний бодлоор бол Kendrick Lamar энэ дуугаараа үнэхээр masterpiece гэж ямар байдаг вэ гэдэг харууллаа. Үгнийх нь утга учир энэ дээр бол бүр амар deep үнэхээр л яг хүмүүсийн хэлээд байгаа сонгон шиг тэ layer on layer on layer бүр ингэ хуулаад байхад бол гарж ирээл яхаар тэ өнгөцхөн тэгэж хүнийг харааж зүгсэн тийм юм биш айгүй тийм утга учиртай бүр ингэ түүхийг баг ингэ ярьж байгаа байхгүй тэ хипхоп industry Drake-д хэдэн жилийн турш ямар юм болсныг баг ингэ түүхээр гаргаад ярьж байгаа тийм амар masterpiece болсон байна гэж би бол үзэж гин тэ дууных нь flow нь өөрчлөгдөж байгаа нь яг тэр нөө euphoria гэх тэр нөө нэг тий угныхаа тайлбартай зөгцөж байгаа нэ тэрээ гэд тий канадын тухай ярих болохоор ингээ канад accent ашиглаал а тэгснэ Drake-ийн хүүхдийн тухай ярихтаа болохоор Drake-ийн хүүхдийн одоо өөрийнх нь гаргасан дуутайгаа адилхан болгож ингээ тий copy хийгээл тэр мэрн тэгээ дууныхаа хоолойныхаа өнгө аясыг өөрчилж байгаа нэ тэр гэдэл бол үнэхээр жинхэнэ артист түүний хийх тийм masterpiece байсан гэж бодож байна. Тэгээ та бүхэн маань энэ тухай юу гэж бодож байна бас доор comment бичээрэй. За ингээд та бүхэн маань subscribe хийж амжаагаа бол subscribe-а дараарай. Мөн notification-д орчих юм бол миний бичлэгүүдээс хэзээ ч хосрохгүй шүү. Энэ бичлэг таалагдсан бол like дараарай. Энэ дууны талаар өөрсдийнхөө сэтгэлийг бас доор comment-д бичиж үлдээгээрэй. Ингээд миний Instagram хуудас бол энд байна. Instagram-ыг нь бас дагаарай. За би дараагийнхаа бичлэгээр болохоор Drake-ийн Kendrick Lamar руу хандаж гаргасан diss дуудаас нэгийг нь ингээд reaction хийгээ тайлбарлаад орчуулад явъя гэж бодож байгаа. Бас аль альнийг нь ингээд аль альнийхэн талыг харуулах хэрэгтэй штэ зөвхөн Kendrick-ийн талыг харуулаад байхгүй тий. За тэгэхээр тэр бичлэгээр хідүүлээ хамтдаа уулзцгаая. Ингээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төр баяртай.